Энэ үеэр гишүүдийн олонх нь наадмалж явна. Энэ жилийн наадам урд жилүүдийнхээс илүү сонирхолтой болж өнгөрснийг зарим гишүүд онцолсон байна. Монгол наадам бол төрт ёсны их баяр цэнгүүн болж өнгөрдөг. Энэ чухалаа төрийн 9 хөлт цагаан тугаан цэнгүүлж, ерөнхийлөгч улсын хурал засгийн газрын гишүүд нь бараг бүгдээрээ Монгол дээлэрэн гойж наадмынхаа нээлтийг зорж үздэг уламжлалтай. Энэ жилийн наадмын үеэр Тэнгэр хангай нартай хуртай байж, наадмын нээлтч бас үзүүштэй сайхан болсныг зарим гишүүд онцолж ирсэн юм а. Одоо Наранбаатар найруулагчтай бас ард өмнөхийн өмнөөс баярлаа гэж хэлмээр байна. Монгол төр мөнхөд оршихэ гэсэн энэ Монголын ард өмнөхийн нүүдэлчин ахуй соёл уламжлал энэ одоо соёлын үнхээрийн үнэтэй одоо бүхнийг энэ наадмын нээлтийн хоёрхан цагийн агшинд одоо Монгол ард өмнөний түүхийг бас ард өмнөдөө уран сайхны аргаар ийм сайхан одоо найруулж харуулсанд нь юуны өмнө талархлаа илэрхийлмээр байна. Тэгээ хуртаа буруутаа маш сайхан наадам болж байгаа. Наадамч олныхаа нэгэн айдал сэтгэл хангалуун байна. Үе төлөх ёстой өрнүүдэд зөв хугацаанд нь төлсөн. Цаашдаа бол тогтвортой байх боломжтой гэдэг энэ тооцооны үндсэндээр Монгол улсын зээлчих зэрэглээ ингэж өгч байгаа. Энэ бол Монголын эдийн засгад гарч байгаа өөрчлөлтийг бас тодорхой хэмжээгээр дүгнэж байгаа үзүүлэлт гэж ингэж ойлгож байгаа. Нийт одоо монголчуудаа сайхан наадахыг хүсье. Манай их олон зочинд энд ирсэн сууж байгаа болохоор бас ингээл харж л байлаа. Тэгэхэд их олон юмын зөв айтайхан зохион байгуулж хүмүүсийн барьж байгаа шүхрэн хүртэл цаанаасаа ингээд тараагаад өгсөн Монгол улсын тугны өнгөөр хийгдсэн тийм одоо шүхүртэй бүгдээр ихтэй хамгийн гол нь иргэд маань бороонд норохгүй. Тэгсэн мөртлөө тэр цаана бас Монголынхаа тэр тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болсон тугаа ингээд илэрхийлсэн байж байгаа нь хүртэл гоё санагдлаа. Улсын хурлын чуулган завсарласнаар намар 10-р сарын хүртэл хууль тогтоогчд амархаар байгаа. Гэвч наан нь ээлж тус чуулганы зарлан хуралдуулах зарим гишүүдийн шаардлагыг улсын хурлын дарга ямар хариу өгөх нь одоогоор тодорхойгүй байгаа юм а. Ямар ч хэлсэн энэхүү 8-р сард эрх баригч намын баг хурал нь болж улсын хурлын нөхөн сонгуульд нэр дэвшүүлэх хүнээ тодруулах учиртай гэж байгаа. Тиймээс наадмын дараа намар гэвчээр улс төрийн амьдралч бас наадмын дараа идэвхжих хандлагатай болж байна. Харин засан газрын хувьд томоохон төслүүдэд хөдөлгөж эхэлсэндээ зэрэгцэн амар гүүгэр ачаалтаа ажиллах төлөвтэй байгаа гэнэ.